Нийс лотын хамгийн үнцэнтэй байршил дахь төслүүдийг танилцуулдаг байршил нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн дугаарт офисын зах зээлд шинэ чиг хандлагыг нэвтрүүлж байгаа UB Tower төслийг онцлон танилцуулах болно. Төслийн бүтээн байгуулалт офисын зах зээлийн цаашдын хөгжлийн талаар ярилцахаар Bloomberg телевизийн студиуд Master Properties Group-ийн ерөнхий захирал ноён Дашцрын хүрэлцэн ирсэн байна. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. Танд ч гэсэн бас хүргэе. Танай компанийн хувьд бол үйл хөдлөх хөрөнгийн салбарт нэлээдгүй олон судалгаа хийдэг ийм компани байгаа. Тэгэхээр цаашдын ер нь байгууллагуудын чиг хандлага, эрэлтийг бол нэлээдгүй сайн мэдж байгаа гэж бодож байна л да. Тэгэхээр ер нь сүүлийн жилүүдийн хандлагыг харахад байгууллагууд яг ингээ офисыг түрээсэлж авахдаа, эсвэл худалдан авахдаа юу илүү чухалчилж анхаардаг болсон байна. Офисын зах зээлийн хувьд бол өнөөдөр Улаанбаатар хотын офисын зах зээлийн эрэлт нийлүүлэлт бол тоон готаараа тэнцвэртэй харагддаг. Эрэлтэн нийлүүлэлттэй бол одоо нийлүүлэлт нь хоорондоо тэнцсэн юм шиг харагдаж байгаа. Тэг яг дотор нь нарийн инкээс судлаад үзэхлээр зэрэг одоо 300 мянган метр квадратын хангагдаагүй эрэлт үүссэн шинээр бий болсон байна гэж гардаг. Энэ нь бол манай нийлүүлэлтийн онцлогтой холбоотой. Яг бүх офисын барилгууд одоо 214 офисын барилга байгаа. Түрээсэлтэн төдөнтөр гэл зөндөө олон тоо байдаг. Эдгээрээс нэгдүгээрт нь за байршлаараа бол одоо Улаанбаатар хотын бизнесийн төв дүүрэгтэй байршил те. Үнийн хувьд бол жишээ нь 3 сая 500 мянган төгрөгөөс илүүгүй үнэтэй. Зогсоолын хувьд бол хангалттай тооны зогсоолтой. Байшингийн өөрийнх нь хэв шинж нь одоо олон улсын стандартын шаардлага хангасан тэр компанийн нэр хүндийг брендингийг өргөсөн ажилчдын ажиллах тав тухтай бүтээмжийг дээшлүүлсэн тийм одоо нэмэгдүүлсэн юм архитектур шийдэлтэй ийм офисын барилга байна уу гэхээр маш цөөхөн одоо нэг байна гэж гарч байгаа жишээтэй. Жишээ нь энэ байршилд одоо 50-аас илүү автомашины өөрөнгөсөн зогсоолтой офисууд байна уу гэхэд 8 офис гарч байгаа жишээтэй. Тэгэхээр зэрэг бол нэг талтаа бол нийлүүлэлт их байгаа мэт харагдаж байгаа боловч нөгөө талтаа бол хэрэглэгчийн яг хүсэж байгаа хэрэгцээ шаардлагыг хангасан нийлүүл цөөхөн байна гэж харагддаг. Тэгэхээр яг энэ нь бол хоосон орон зай гэх юм уу те энэ зах зээлийг хараад танайх одоо UB Tower төслийг бол хэрэгжүүлж байгаа юм байна. Одоо танай хэрэгжүүлж байгаа 3 дахь төсөл нь байгаа шүү дээ. Тэгэхээр яг өмнөх хоёртойгоо харьцуулахад эсвэл за бусад төслүүдтэй харьцуулахад онцлог давуу тал нь юу байгаа вэ? 3 дахь төсөлтөө бол бид нэр дотоодын бараг 1000 компаниудаас хамарсан ийм олон удаагийн судалгаан дээр нэгдүгээрт үндэслэсэн. Хоёрдугаарт нь олон улсын өнөөгийн хөгжлийн чиг хандлага дээр одоо олон улсын жишг тийм хөгжлийн чиг хандлага яг өнөөдөр тренд болж байгаа офисын зах зээлийн одоо архитектур төлөвлөлтийн тэр сайн зүйлүүдээс суралцаад шигтгэхийг хичээсэн. Дотоодын тийм үү одоо яг худалдаа авах Монгол компаниудын эрэлт хэрэгцээг одоо хамгийн тэргүүлэх 4 эрэлт хэрэгцээг дөрвөлнгийнхээ хангасан. Ер нь одоо win-win solution гэж ярьдаг. Бид нар бүтээн босгоод өгтөө бол бид нар ингээд баяртай. Манайхаас худалдан авч байгаа нэг бол түрээсэд орж байгаа тэр хэрэглэгч маань тэднэрт илүү өндөр өгөөжийг аль болох хүртээх хичээлсэн юм төсөл болж чадсан гэж бодож байна. Тэгэхээр танай одоо яг UB Tower төслийн хувьд бол well-being biophilia концепцийг бол одоо дотроо хэрэгжүүлж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр яг үүнийг бол яг Монголд хэрэгжүүлж байгаа компани бас би яг одоогоор бол сайн мэдэхгүй байна л да. Тэгэхээр яг хэрэгжүүлэхэд тулгамдж байгаа гол асуудал нь юу байгаа вэ? Бас яг энэ жишгийг хаанаас нэвтрүүлсэн болоо? Манай тэр судалгааны баг одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас жишээ нь ингээд одоо офисын орон сууцны байгууллагуудад хүн ажилдаг амьдардаг байшингуудад тавигдсан ийм стандарт шаардлагууд байдаг юм байна. Тэр шаардлагуудыг бид нэр одоо ерөн ширхэгчлэн хангахыг хичээсэн. Тэр ер нь нөгөө байгальтайгаа ойрхон бай, эхлэлгээтэйгээ ойрхон бай. Энэ нь бол зөвхөн одоо ногоон одоо мод тарихтай биш. Энэ нь бол эргээд өөрөө хүний сэтгэл зүйд нөлөөлдөг. Тэгээд одоо хүнийг тайвшруулдаг. Тэгээ байгальтайгаа ойрхон бай гэдэг нь өөрөө их тийм том философи. Энэ нь бол бизнес дээрээ тусахлаараа хүмүүсийн бүтээмжийг нэмэгдүүлдэг тийм онцгой байд юм лээ. Тэгээд бид нар одоо биофилик одоо дизайнд орох ёстой бүх хэв шинжүүдийг ингээд жагсаалтанд гаргаж байгаа. Тэгээд эхлээс нь ахвала бүгдийг нэгжүүлэх хичээж байгаа. Их олон зүйл бол зүйлээрээ одоо зах зээлээр их шинэлэг тийм бусдад одоо сайн үлгэрдүүрэл жишг болсон юм авс олно гэж итгэлтэй байна. Тэгэхээр well-being стандартын дагуу бол зөвхөн дотоод төдийгүй одоо гадаахын ногоон орчин бол нэлээдгүй чухал гэдэг. Яг танаа сонгож авсан одоо байршлын хувьд гэх юм бол сэлб голын ойр орчин гэдэг ч юм уу. Тэр хав бол яг нөгөө ногоон байгууламж хангалтгүй юм шиг санагдаад байгаа юм л да. Тэгэхээр яг яагаад энэ байршлыг сонгож авсан цаашдаа бас энийг ногоон байгууламжтай болгохын тулд ямар ажлуудыг хийх вэ? Хотын захиранаас ер нь сэлб голыг ингээд дундуур нь урсцын нэмэгдүүлээгээд төсөл гаргаад
тэгээд зургийг хийгээд төсвийг батлаа төлөвөнд орлоо баталсан байт юм лээ. Эхнээсээ ахгуулаад Америкийн элчингийн тэндээс ингээд сэлб болон урсгаад ингээд явж байгаа. Тэгээд бид нар зөвхөн хотог гэд хүлээгээ суухгүй. Манайхаа өөрсдөө одоо санаачлаад зохион байгуулад бас хөрөнгө оруулалт хийгээд одоо хамтраад энэ сэлб болгыг бол Улаанбаатар хотын дундуур усж байгаа. Одоо тийм хамгийн гоё одоо ногоон байгууламжтай, устай, голтой ийм орчин болгоно гэсэн төлөвлөгөөтэй бид нар ажиллаж байгаа. Тэгээ энэ бол нэг талаасаа бол манай байшингийн одоо манай UB Tower-т амьдрах одоо ажиллах хүмүүсийн тэр хөдөлгөөнийг дэмжсэн, ногоон байгууллагыг дэмжсэн сайн зүйл болно. Нөгөө талаас сэлб голыг ингээ бүхэлд нь урсгаснараа сэлб голын 2 иргэний дагуу байгаа. Зөвхөн манай одоо офисоос төдийгүй 2 иргэний дагуу байгаа бүхий л одоо үл хөдлөлт хөрөнгө эзэмшдэг тэр компаниудын орон сууцнд амьдардаг тэр айлуудын одоо хөрөнгөний үнэлгээг энэ бол энэ ингэснээр өсгөж өгнө. Энэ бол ингээд тэр хавийн бүхэнд хэрэгтэй. Тэгэхээр бид нар сэлб голыг одоо голоор усыг урсгаснараа бас зөвхөн өөрсдөө төдийгүй бас нийгэмдээ ашигтай одоо монголчуудаа хоттой ашигтай ийм сайн ажил хийж байгаа да их баяртай байгаа юм. Тэгэхээр ер нь бол офисын үн цэнийг нэмж өгдөг юм бол одоо бөөгнөрөл төвлөрөл гэж хэлж болно тийм. Тэгэхээр яг тэр хавьд бол нэлээдгүй олон офисын барилгууд байгаа. Хамтраад бас сэлб голоо цаашдаа ногоон болгоно гэсэн ийм төслүүдийг хэрэгжүүлж байгаа юм байна. Тэгэхээр ер нь бол цаашдын үн цэнэ яг энэ төслийнхаа үн цэнийг юу гэж харж байгаа вэ? Тэр явж байгаа гудамж маань өөрөө болохоор зэрэг ерөнхийдөө баруун талтаа бол офисуудын төвлөрөлтэй. Зүүн талдаа яваад удамжийнхаа зүүн талын төсөлд болохоор одоо эрүүл мэндийн байгууллагуудын тэр сүүл үед байгдж байгаа 2 том эмнэлэг онцлогооны төвүүдийн барилгуудад ашиглалтанд орж байгаа. Тэгээд юм гээд. Ер нь Улаанбаатар хотын ирээдүйн хамгийн үнцэн бүхий нэг гудамжинд байршилж байгаа. Үгээрээ бол манай ирээдүйн үнцэн нэлээд өсөх болов уу гэж харж байгаа. Хоёрт нь богино хугацаанд гэдэг юм уу тухайн тэр байршлыг үнцнийг одоо огцом сайжруулах зүйл бол сэлб гол гэсэн энэ төсөл байна. Эцэст нь бас маш тавчхан асуумаар юм л да. Ер нь бол UB Tower төслийг хэрэгжүүлсний дараагаар бас нэлээдгүй олон зорилго тээж авах. Гэхдээ одоо well-being стандартыг цаашдын төсөлтөө ч гэсэн хэрэгжүүлэх үү эсвэл энгийн барилгуудыг барихаар төлөвлөж байна уу? Биофилик тэр дизайн well-being стандарт бол үнэхээр одоо офисын үйлчилгээний орон сууцны одоо барилгуудад заавал хэрэгжүүлэх ёстой. Энэ бол дараагийн үе шат байгаа. Тийм болохоор энийг улам сайжруулад улам одоо төршүүлнэ гэдэг юм. Эхний одоо 2 офисын төсөл дээр олон улсын стандартын одоо property management-ийн үйлчлэгийг нэвтрүүлэхийг хичээсэн. Хүмүүсээ Японд явж сургасан, Японоос одоо мэргэжлийн хүмүүс авцарж энд одоо энд ирж бас өөрсдийнхөө ажлыг шалгаад сургасан. Бид нар одоо UB Tower төсөл дээрээ property management-ийн үйлчлэгийг бол яг олон улсын стандартын дагуу тэгээд үзүүлж явна гэж хэлмээр. За маш их баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч бас ярилцлаганд орж байгаад. За баярлалаа. Нэвтрүүлгийн эмнэлэгт Master Properties Group-ийн ерөнхий захирал ноён Дашцэнтэй ярилцлаа. Харин хэсэг хугацааны завсарлагын дараагаар компани хэрэгжүүлж байгаа төсөл дээр очиж танилцах болно. За хоёулаа яг одоо төслийн барилгын талбай дээр ирсэн байна. Ерөнхийдөө энэ барилгын хийд талаас онцлог нь юу байгаа юм бэ? UB Tower төслийн маань гадна фасадны хувьд гэх юм бол Оросын холбооны улсын Сигл брендийн одоо фасад байгаа. Энэ нь болохоор Сибирийн хүйтэн нөхцөлд зориулагдаад хийгдсэн, тэрэн дээрээ туршигдсан. Одоо алкобон буюу шилэн фасадны хослолтой. Энэ маань болохоор фасадны өнгө маань өглөөний нар, оройны нар нь бас өнгө нь хувирж харагддаг. Энэгээрээ бас
давуу тал онцлогтой. Тэгээд дээрээс нь бид нар энэ канафын шилэн өвгөн, эрдэс шилэн өвгөнгийн дулгаалгатай. Энэ маань болохоор одоо офис дулаан байх энэ орчин дээр илүү тийм давуу талтай болж өгч байгаа онцлогтой. Бас нэг давуу тал гэх юм бол та бүхэн мэдж байгаа энэ замын цагдаагийн гүүр шинжлэгдээд нэвт гардаг болж байгаа тийм. Энэ гүүр маань төслийн ашиглалтанд орох хугацаатай яг зэрэгцэд ашиглалтанд орж байгаагаар оффистоо ирж очиход одоо цаг зав зарлагдахгүй, төвжирлэхгүй ийм байршилтай болж байгаа давуу талтай. Тэгэхээр барилгын хувьд бол 18 давхар гэсэн. Одоо хууль 14 дээр зогсож байгаа тийм. Тэгэхээр хэдэн хувьтай явж байгаа вэ ер нь? Каркас ухсралтын ажлын маань хувьд бол одоо нэг 80% гүйцэтгэлтэй явж байна. Удахгүй каркас ухсралт маань 4 сарын 30 гэхэд дуусна. Тэрнээс хойш бид нэр гадна тогтчлолтын ажилдаа орж эхлэхээр төлөвлөгчөд байж байна. Ер нь энэ барилга дээр одоо хэдэн туслан гүйцэтгэгч компани оролцож байгаа вэ? Дотоод болон гадны компаниудын харьцаа ямар байгаа вэ? Ерөнхий гүйцэтгэгчээр нь HRV Construction гэж ажиллаж байгаа. Сан, сахилгаан, холбоо тохиолол, дотор засал, гадна тогтчлолт одоо ингээ нийлээд ерөнхийдөө нэг 18 компанитай гэрээтэйгээр 190 орчим ажилчид одоо энэ барилга ухсралтын ажилд оролцсон ажиллаж байна. Тэгэхээр агааржуулалтынхаа системд нэлээдгүй анхаарал хандуулж хөрөнгө зарцуулсан гэж хэлсэн. Энэ дээр бас ямар онцлог байгаа юм бол? Агааржуулалтын хувьд бол AUX брендийн одоо таазны халуун үтэн үлээдэг кондишн тавигдаж байгаа. Энэ маань болохоор 8 тал руугаа халуун үтэн үлээдэг 360 градусд одоо эргэлттэй гэсэн үг. Бусад одоо агааржуулалтын системүүд болохоор 4 тал руугаа илрүүлдэг. Бид нар болохоор одоо 2018 онд бүтээсэн хамгийн сүүлийн загварын одоо air conditioning системийг халуун үтэн хосолсон air conditioning системийг бид нар суйрлуулахаар төлөвлөгч зааж ажиллаж байна. Дотоод интерьер заслаасаа гэх юм бол одоо well-being design-ыг илүү тохижуулж байгаа гэж хэлсэн. Энэ тал дээр та бүхэн одоо орж ирэхдээ харсан байх. Манай нэг давхрын лобби хэсэг маань 200 м квадратыг хамарсан well-being bioflick одоо дизайнд зориулагдаад хийгдсэн байж байгаа. 4 тал руугаа харсан битүү шалнаа таац хүртэл ийм шилэн хийцлэлээр хийсэн байж байгаа. Байгалийн гэрэлгийг орохоор тийм зохицуулалттай хийсэн байна. Шатны онгил бол одоо хүн алхаж дээш явах одоо нөгөө нэг хүн шатны онгилол гэхээр зөвхөн одоо юу гэдгийг аваар ослоо үед буух ч юм уу дээшээ доошоо гарах зориулттай гэж боддог. А энэ маань болохоор тэр шатаард хүн дээшээ офис руугаа ихсэж орсон ч гэсэндээ тэр шатны онгилоор алхахт нөхцөл байдлыг үүсгэхээр бид нэр тэр дизайныг тооцож хийсэн байж байгаа. Ургамал судлаач Эдвард Вилсон биофилик хэв маягийг барилгын салбарт танилцуулснаас хойш олон улсын томоохон компаниуд болох Amazon, Airbnb зэрэг компаниуд төв офисуудаа ногоон орчинг бүрдүүлэх болсон. Ажилчдын эрүүл амьдралын хэвшлийг дэмжсэн орчинтой байгалийн элементийг төлхөө оруулсан байгууламжид ажилласнаар офисын ажилчдын үр бүтээмж нь 40%-аар дээшилдэг болохыг 2014 онд Кембриж их сургуулийн судалгааны баг баталжээ. Well-being biofilic design-ыг Улаанбаатар хотод хэрхэн нутагшуулсан талаар бид UB Tower төслийн Япон мэргэжилтэнтэй уулзаж тодруулсан юм а. Master Group-ийн хувьд бол UB Tower төслийг well-being стандартын дагуу хэрэгжүүлсэн байгаа. Тэгэхээр Монголд анх удаа гэж хэлж болохоор байгаа. Тэгэхээр яг энэхүү стандартыг энгийн үгээр тайлбарлах юм бол юу гэж ойлгож болох вэ? Барилгын материал болоод хийцлэлийн хувьд байгалийн элементийг тусгаж өгсөн. Хүний эрүүл мэндийг дэмжих цогц дэд бүтэц бүхий барилга байгууламжийг well-being biofilic гэж нэрлэж байгаа юм. Нэг үгээр бол хот дотор сүндэрлсэн хүн болоод байгалийн холбоос болсон орчин гэж хэлж болох юм. UB Tower төсөл нь агаар орчны бохирдлоос үүдэлтэй сөрөг үр дагавруудыг арилгах өөр нэгэн шийдэл болсон biofilic concept дизайны дагуу баригдаж байгаагаараа өрмөц төсөл болж байна. Тэгэхээр Монголд бол агаарын бохирдол, энэ орчны бохирдол маш их байгаа. Тэгэхээр энэ яг энэ төслийг хэрэгжүүлэхэд сөрөг нөлөө үзүүлэх болов. Дэлхийд дахинд нүрс төрөгчийг хамгийн багаар зарцуулах carbon neutral чиг хандлага дамгаалж байгаа. Бидний хэрэгжүүлж байгаа biofilic төсөл нь эрчим хүчийг ухаалгаар зарцуулах дадал зуршлыг хэвшүүлэх хэд хэдэн өрмөц бүтэцтэй. Мөн цахилгаан зарцуулалт бага. Агааржуулалтын ухаалаг шийдэлтэйгээр дэлхийн нийтийн энэхүү чиг хандлагатай дүйж байгаа юм. Байгаль орчны бохирдлоос бүрэн хамааралгүйгээр байгууламж доторх ногоон орчныг бүрдүүлж болдгоороо энэхүү концепцийн онцлог оршиж байна. Well-being biofilic гэдэг энэ концепцийг хэрэгжүүлэхийн тулд бол нэлээдгүй бас өндөр зэрэглэлийн тоног төхөөрөмж материалууд шаардлагатай байд юм шиг санагдлаа. Тэгэхээр Японд яг энэ жишээ ямар хувь байд юм бэ? Томоохон хотуудын хувьд барилга байгууламжийг барихдаа гаднах үзмж хөөхөөс илүүтэй дотор нь ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн эрүүл мэндийг тал бүрээс нь дэмжих well-being design-ыг сонгон хэрэгжүүлдэг болсон. Япон тэр дундаа Токио хотын хувьд
агарын бохирдол ихтэй. Агаржуулалтын тоног төхөөрөмжөөр гаднаас орж ирэх агарыг цэвэршүүлж, мөн барилга дотор ногоон байгууламж бий болгосноор үүнтэй тэмцэж байна. Барилга доторх ногоон орчныг байгуулахдаа тухайн улсад тохирох олон нас дургамал модыг сонгодгоороо онцлогтой. Урт хугацааны судалгаан дээр үндэслэн энэ тогтчлтыг хийдэг юм. Токио хотын хувьд бол агарын бохирдол нэлээдгүй их байгаа учраас одоо энэ well-being biofilic-ийг бол Токио хотод хэрэгжүүлээд орон сууц болон офисуудад бол яг энэхүү системээр стандартын дагуу бол барилгуудыг барьж байгаа гэж та түрүүн хэллээ. Тэгэхээр Монголд ч ихсэн яг эрүүл ахуйн тал дээр за яг офисуудын дотоодын тав тухын тал дээр анхаарахын тулд бас ямар арга хэмжээнүүдийг авах хэрэгтэй юм болоо? Хүн амьдралынхаа 3/1 орчим хугацааг офис орчинд буюу битүү байгууламжид өнгөрүүлдэг. Ийм урт хугацааг өнгөрүүлж байгаа орчинтай нь эрүүл тав тухтай байх хэрэгтэй шүү дээ. Тав тух гэдэг тансаг тавилга үнэтэй эд зүйлсээс илүүтэй байглаас авах мэдрэмж, оюун санаа бие махбодод мэдрэгдэх таатай байдлаар тодорхойлогддог. Олон цагаар сууж байгаа офистай нь дасгал хөдөлгөөнийг дэмжсэн амрах ажиллах эрүүл орчинтой байх хэрэгтэй. Энэ л орчныг Biofilic Office санал болгож байгаа юм. UB Tower төсөл нь Улаанбаатар хотод хэрэгжүүлж буй анхны Biofilic төсөл болж байгаа. Улаанбаатар хотод ийм концепттэй сургууль цэцэрлэг, амны орон сууц гээд тэрч бүхэл Улаанбаатар хот маань бүхэлдээ Biofilic хот болох бүрэн боломжтой. Харин үүнийг бодит болгохын тулд гадаа талбай, дотоод засал гээд цогцоор нь шийдвэрлэж, ногоон байгууламжийг олноор нь байгуулах хэрэгтэй гэж харж байна. UB Tower-ын яг хэрэгжүүлж байгаа энэхүү стандартыг цаашдаа ч гэсэн Монголд одоо баригдаж байгаа барилга офисууд хэрэгжүүлж эхэлэх юм бол агаарын бохирдол, за орчны бохирдлыг бууруулах боломжтой гэж харж байна. Хүний эрүүл мэндийг дэмжсэн барилга байгууламжууд нь барилгын салбарынхан болоод хотын оршин суугчдын хүсэмжит ирээдүй байх ёстой. Инхийн тулд барилга байгууламж бүрийг тус тусад нь хөгжүүлэх биш, илүү уялдаа холбоотой, өргөн цар хүрээтэйгээр хөгжүүлэх хэрэгтэй гэж би харж байна. Барилгын салбарынхан эрүүл мэндийг дэмжсэн ногоон орчин бүрдүүлэх нэг зорилготойгоор хамтран ажиллавал Улаанбаатар хотын агарын бохирдлын эсрэг авч болох чухал алхмуудын нэг байх болно. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт UB Tower төслийн дэд бүтэц болоод дотоод зохион байгуулалтыг онцлон хүргэнэ. Офисын барилга худалдах үн сүүлийн 10 жилийн хугацаанд 11 дахин өссөн тухай Master Group-ийн судалгааны байгууллагын 2018 оны талент дурдсан байна. Ингэснээр үнийн хувьд хамгийн өндөр өсөлттэй үл хөдлөх хөрөнгө болж байгаа юм а. Master Properties компанийн хувьд үл хөдлөх хөрөнгийн үн цэнийг нэмэгдүүлэх хөрөнгийн менежментийн үйлчилгээг Pro1 хоймор төслүүд дээр амжилттай хэрэгжүүлсэн. Энэ нь UB Tower төслийн хөрөнгийн менежмент болоод орчин нөхцөлийг шинжилэн сайжруулахад түлхэж болсон тухай Master Group-ийн борлуулалтын менежер онцлсан юм а. Төсөл маань 2019 оны сүүлээр ашиглалтанд орохоор байгаа. Одоо захиалгын явц нь бас ямар байгаа юм бол Master Properties маань UB Tower төслөөр зөвхөн борлуулалтын бодлого баримталж байгаа. 3 сарын байдлаар ихэд борлуулалт маань 35% хүрсэн байгаа. Энэ нь болохоор хэрэглэгчдийн яг өсөмжит тийм байршилд боломжийн үнэтэй төслүүдээ санал болгож байгаатай холбоотой хаа гэж бодож байна. Тэгэхээр яг худалдаа авагчдад зориулаад хөрөнгө оруулагчдад зориулаад танаа зүгээс ямар уян хатан бодлогыг баримталж байгаа юм бол үнийн хувь дээр мөн төлбөр төлөлтийн хувь дээр. За 4 үндсэн төлбөрийн нөхцлөөр борлуулалтын дээр одоо зарлагдсан байна. Энэ нь болохоор 100% биелэн төлөх, мөн ашиглалтанд ортол нь хуваан төлөх, за 30% ашиглалтанд ортол бүрдүүлээд үлдсэн 70% дээр нь банкны зээлэнд хамрагдах болон 30% бүрдүүлээд 24 сарын хугацаатай хүүгээ хуваантлах гэсэн төлбөрийн нөхцлүүдийг гаргасан байгаа. Энэ юун дээр ус болж ийм төлбөрийн нөхцөл гарсан бэ гэхээр хэрэглэгчдийн судалгаан дээрээс үндэслээд хоёр хүчин зүйлийг харгалзан үзсэн. Энэ юу гэхээр танд бид нар юу өгж байна? Ямар өгөөжийг хэрэглэгчд бид нар өгөх гээд байна? Мөн танд яг ямар боломж байгаа вэ? Энэ хоёрыг судалж үзээд манай яг үн төлбөрийн нөхцөл маань гарсан байгаа. За хөрөнгө оруулагчид маань өөр зөвхөн талбайгаа авахаас гадна бид нар тэрийг түрээсийн менежментийн үйлчлэгийг Master Group-ийн нэгдэл компани болох Master Property Management компани хэрэгжүүлдэг байгаа. Өмнөх төслүүдээр ч бас хэрэгжүүлсэн энэ бол маш амжилттай яваа үйлчлэгээ. Тэгэхээр ер нь бол урд өмнө нь нэлээд олон офисын төсөл дээр ажиллаж байсан компанийн хувьд бас өмнөх төслүүдийгээ бодож сайжруулсан баг л та. Энэ төслийн хувьд ямар онцлогтой давуу талтай байгаа вэ? Ер нь бол сүүлийн үед хүмүүсийн хандлага хэрэг өөрчлөгдөж байна. Байгууллагууд офис сонгон авахдаа юуг хардаг болсон байна? За UB Tower төсөл маань бол манай 3 дахь төсөл. Өмнөх нь Pro1 болон хоймор гээд 2 төслийг амжилттай хэрэгжүүлсэн байгаа. За офис худалдан авсан Pro1 бол хоймор дээр 350 хэрэглэгчдэр удирдал тутамд давтан судалгаа аваад за ер нь хэрэглэгчд маань яг одоо юу хүсэж байна? 5 дахь үеийг хүсэж байна уу? Бүтээгдэхүүн ямар байх ёстой вэ? Энэ бүгдийг судалж үзсний үндсэн дээр UB Tower төслийн маань Biofilic well-being концепцийг гарч ирж бид энэ төслийг хэрэгжүүлж эхэлж байгаа. Тэгэхээр барилгын бас онцлогийг харах юм бол well-being буюу хүний эрүүл мэндэд ээлтэй гэсэн ийм
одоо дизайнер явж байгаа гэж хэлж болохоор байгаа. Миний хувьд бол яг шатны энэ хонгил дээр хүчил төрөгчтэйгээ сонсч ирсэн. Энэ тал дээр илүү дэлгэрэнгүй хэлж өгөөч. Хэрэглэгчийн судалгаагаар авч үзээд ер нь опст хүмүүс ажлаа хийхдээ би болоод сэтгэл зүйн 5 дахь таатай орчиг нь бид нөхийг маш их хэрэмтэж байгаа. Энийн нэг жижиг зүйл нь болохоор шатаар 18 давхар руу 16 давхар руу гарахдаа хүчил төрөгчтэй тийм яг ууланд алтж байгаа мэт тийм хүчил төрөгчтэйгээр амьсгалж алхахаар мөн 3 давхар болгонд нэг тийм сууж амрах, ярилцах тийм хэсгүүдийг шийдэж өгч байгаа. За өөр бид нар яаж 5 дахь өгч өгөхөр шалан доогоор шалмаар болохоор хөндөй шалтай байгаа. Тэгэхээр шалан доогоор нь усны хоолой болон залгуур цахилгааны бүх хэрэгслүүд явж ийн гэсэн. Энэ мэтчлэн одоо хүний 5 дахь болон хүний нүд ингээд ажил төвлөрөхийг алдагдуулах тийм бүх зүйлүүдийг бид нар даалт хийж шийдэж өгсөн гэсэн. Хэрэглэгчийн судалгаагаар манай UB Tower төсөлтөнд яг ямар бүтээгдэхүүнүүд байх ёстой вэ гэхээр мини маркет байх ёстой байна. Банк болон ланч менютэй ресторан байх ёстой байна гэх мэтлэн одоо эдгээр бид шийдэж байгаа. Энэ нөөрэ эргүүлээд тухайн офс дээр байгаа хэрэглэгчд маань 5 дахьтаа таатай одоо бүх нөөцлөгийг нэг доороос авахар байгаа. За энэ ойр хавьд бол ерөнхийдөө нэлээд олон офисын барилгууд байгаа гэж хэлж болохоор хахах. Тэгэхээр яг бусад барилгуудаасаа ярилцлагатай яг энэ офисын түрээсийн худалдан авалтын үйлчлэгээр юугаараа давуу талтай юм бэ? UB Tower төсөл маань болохоор хотын бизнес төвийн 1 км-ээр радиуст Э зэрэглэлийн байршилд Э зэрэглэлийн офсыг B зэрэглэлийн үнээр зах зээлд нийлүүлж байгаа. Биеийн болон баян бэлэг дизайныг UB Tower төсөл дээр шингээж өгсөн байгаа. Энэ нь болохоор бүтээгдэхүүний маань чимэглүүр бүр нь яг тэр зүйл рүү чиглэсэн гэсэн. Тэгэхээр худалдан авч гэдэг маань мэдээж компани эзэн байгаа. Тэр хүн болохоор ажилтны нэг бүр бүтээмжтэй байна гэдэг тэнд хамгийн эртний учраас бид нар яг тэрийг UB Tower төсөл дээр өгч байгаа гэсэн үг. Цаашдаа ер нь төсөл хэрэгжээд эхэлсний дараа одоо ашиглалтанд орсныхын дараа хөрөнгийн менежментийн үйлчлэгийг аль талд нь хариуцж хийх юм болоо? Үйл хөдлөх хөрөнгийн үнцийг нөөсөх хамгийн гол хүчин зүйл нь хөрөнгийн менежментийн үйлчлэгээ байдаг. За хөрөнгийн менежментийн үйлчлэгээ сайтай байснаар тухайн байршилдах тэр офисын болон тэр үйл хөдлөх хөрөнгийн үнцийг үргэлжлээд өсч байдаг. За энийг манай мастер пропертис анх Японд очиж судлаад Японы стандартын хөрөнгийн менежментийг хамгийн анх удаа Провон болох эхний төсөл дээр хэрэгжүүлсэн. За тэр маань маш амжилттай хэрэгжээд хоймор гэх дараагийн офс дээр одоо бас хэрэгжүүлж байгаа гэсэн үг. Японы стандартын хөрөнгийн менежмент нь болохоор дотроо үндсэн үйлчилгээ, нэмэлт үйлчилгээ болон консьерж үйлчилгээ гэж энэ уграас бүрддэг. Үндсэн үйлчилгээнд нь болохоор ресепшн буюу өгтөх хүлээн авах, за харуул хамгаалалт аюулгүй байдал, за лифтний 24 цагийн тасралтгүй ажиллагаа болон ус цахилгаан тоогоор тасралтгүй хангах, за нийтийн эзэмшлийн талбайн цэвэрлэгээ засвар үйлчилгээ гэх зэрэгээс бүрддэг байгаа. Нэмэлт үйлчилгээ гэхээр юу гэхээр худалдан авсан болон хөрөнгө оруулсан тухайн аж ахуйн нэгж байгууллагад түрээсийн менежментийн үйлчилгээ, за борлуулах үйлчилгээ, за төлбөрт засвар үйлчилгээ гэх зэрэг иймэрхүү үйлчилгээнүүд багтдаг байгаа. Ер нь энэ мэтлэн ингээд хөрөнгийн менежментийн үйлчилгээг бид нар UB Tower төсөл дээр бас дахин хэрэгжүүлнэ. Энийг бид нар юугаар сайжруулж байгаа нэхээр өмнөх хоёр төсөл дээр байгаа хэрэглэгчд 350 хэрэглэгчдэрээ улирал тутам тавтан судалгаа аваад ер нь одоо яг ахаад бид нар юу хийвэл зөв вэ? Ахаад дараагийн үйлдэлээ бид нар яаж хийвэл зөв гэдгийг суулж үзсний үндсэн дээр UB Tower төсөл дээр дахин сайжирсан хөрөнгийн менежмент үйлчлэгийг бид нар үзүүлэх юм. Хотын А зэрэглэлийн бүсэд байрлалтай эрүүл амьдралын хэвшлийг дэмжсэн бичил ногоон орчинтой UB Tower төслийг байршил нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт онцлоо. Хамт байсан танд маш их баярлалаа.